Сайн уу? Өөрөө өөртөө хийж байгаа 100 хоногийн челленжийн маань 17 дахь өдөр. За, энэ өдөр 8885 хилтэй болж болсон байна. За энэ өдөр чинь юу яасан? Пицца захиалж идсэн юм байна. Хүүхдүүдтэйгээ би өнжсөн юм байна. За, өдөржингөө ингээ сайхан пицца дэлсд ингээд л манай хэд чинь ингээд манай гурав чинь гурвуулаа эрэгтэй болохоор бужигнаж өгнөө. За, тэгэл. За, тэгээд өөрөө би орой нэг цай уусан. 1 литр цай уусан байна. За, тэгээд коктейл найруулж уусан байна. Үлдэгдэл коктейлоороо ингээ хүүхдүүдээ сайхан зарим хөлдөөж өгнө. За, ингэж л өдөр өнгөрсөн байна. За, манай том хүү хүүдээ одооноос би нөө хоол хийхийг зааж гэрийн ажилд жаахан туслуулж байгаа. Тэгээд хүүдээ хэрхэн хоол хийж өгөхийг заасан байна. Манай хүү одоо 9 настай. За, тэгээд өөрөө орой ажилласан. Орой ажиллахдаа ороомог хийсэн. За, тэгээд өдөр ингэж өнгөрсөн байна.